Сайн байна уу? Иш заяа суугийн заяа мэдчилж байна. Өнөөдөр та бүхэнтэй нэгэн сонирхолтой сэдвээр ярилцъя гэж бодож байна. 2025 оны тухай зөгнөл. За ингээд эхэлцгээе. Сүүлийн үед Японд нэгэн зүнч олонний анхаарлыг маш их татаж байна. Түүний хэлсэн зүйлс маш тодорхой таарч байгаа нь үнэхээр сонирхолтой. Олныг гайхшруулж байна. Гэхдээ зөгнөл маш онцгой. Тэр нь юу гэхээр зурагтай ном юм аа. Энэ зурагтай номны нэр нь Миний харсан ирээдүй. Тацуки Рю гэдэг эмэгтэй зохиолчийн бүтээл юм аа. 1975 оноос зохиолоо бичиж эхэлсэн бөгөөд өөрийнх нь зүтэлсэн зүуд юр бусын онцгойдыг ойлгож түүнээс хойш зүудээ бичиж тэмдэглэдэг болжээ. Зүуд зүтэлснийхээ дараа түүнийг маш тодорхой зурж бичиж тэмдэглэдэг байжээ. Тиймээс түүний тэмдэглэлд бичигдсэн агуулгууд хожим нь зурагтай ном болж хэвлэгдсэн байдаг. Гэхдээ Миний харсан ирээдүйн ном хэвлэгдэн гарсан нэлээд цаг хугацаа өнгөрсөний дараа 1999 онд энэ зурагтай номд Британий Queen Rock хамтлагийн дуучин Freddie Mercury-гийн үгсийн тухай, Японы нэгэн эмэгтэйн амийг хөнөөсөн шуугиан тэргийн тухай, Японы дуучин Yutaka Ozaki-гийн таалт төгссөн тухай, Британий гүнж Дианагийн үгсийн тухай, Кобегийн их газар хөдлөлт, Тацуки Рюн энэ хэрэгүүдийг болохоос өмнө урьдсан зүүдээрээ харж мэдэрсэн байдаг. Гэвч миний харсан ирээдүйн ном хэвлэгдэн гарсан энэ хэрэгүүд болоод өнгөрсний дараа байсан учраас хүмүүс түүний үгэнд итгээгүй. Аль хэдийн болоод өнгөрсөн зүйлийг эмгтгээд бичсэн байна гэж бодсон учраас тэрэ. Тиймээс тэр үед миний харсан ирээдүйн зурагт ном сайн зарагдаагүй бөгөөд баг багаар мартагдаж байлаа. Түүний зэрэгцээ зохиолч Тацуки Рюч бас ном зохиол бичгээ болж 2000 онд уран бүтээлийн ажлаа орхижээ. Цаг хугацаа урсан өнгөрч Японд маш том газар хөдлөлт болсон. 2011 оны 3 сар Зүүн Японы их газар хөдлөлт. Энэ газар хөдлөлтөөс асар том цунами үүссэн бөгөөд олон хүмүүсийн амнаас өргөдөж Японд маш их гар цохрол учирсан билээ. Мөн Фукушима цөмийн цахилгаан станцад дэлбэрэлт болж өнөө хүртэл хохирлын улмар арилаагүй байна. Гэхдээ 1999 онд хэвлэгдсэн Миний харсан ирээдүйн номонд энэ тухай аль хэдийн бичигдсэн байсан гэх үнэн бусад ил болж интернетээр нэг дуулайн тарьсан бөгөөд Миний харсан ирээдүйн номонд 2011 оны 3 сард том газар хөдлөлт болно гэж маш тодорхой бичигдсэн байсан учраас тэрэ. Тацуки Рюн тэр зөвнөлийн талаар ингэж хэлсэн байдаг. 1996 оны 3 сарын 11-нд би зүү зүүдэлсэн. 2011 оны 3 сар Японы дорн тисгийн айлын газар том газар хөдлөлт болж миний нүр шалбарч байгаа зүү зүүдлээ. Түгээр зогсохгүй. Миний харсан ирээдүйн номонд коронавирусын тухай хэлсэн ч олонд ил болжээ. Тэрхүү агуулга нь 1995 оны 1 сарын 2-нд зүүдэлсэн зүүд юм аа. Үл мэдэгдэх вирус 2020 онд гарч ирнэ. 4 сард намжина. Тэгэд 10 жилийн дараа дахин гарч ирнэ гэсэн агуулга байлаа. Коронавирус анх хятад улсад бий болсон бөгөөд 1919 оны 12 сард бусад улс руу тархсан нь олон хүмүүс Миний харсан ирээдүйн номонд бичсэн зөгнөл таарч байна хэмээн гайхын зэрэгцээ. Түүнтэй холбоотой олон асуудлууд дагалдан гарч байлаа. Зөгнөлд 4 сард вирусгүй болно гэж бичсэн байсан ч яг хэдэн оны 4 сар юм болоо. 10 жилийн дараа дахин вирус гарч ирнэ гэж бичсэн байсан нь корона анх гарснаас 10 жилийн дараа юм болов уу? Байхгүй болсноос хойш 10 жилийн дараа юм болов уу? Эртээ сууг хамтдаа суралцъя. Тацуки Рюгийн бичсэн зөгнөлт ном нь 2021 онд телевизээр гарч олон нийтэд өргөнөөр танигдлаа. Энэ мөчөөс эхлэн хүмүүсийн анхаарлыг онцгой татаж, зурагт номыг олж уншия гэх хүмүүсийн тоо оширч, номны үнэ өссөн тохиолдолж бий. Гэхдээ энэ номон дэх агуулгаас хамгийн их анхаарлагтаж байгаа зүйл нь хараахан болоогүй байгаа ч ирээдүйд тохиолдож магадгүй 2 зөгнөл бичигдсэн байдаг. Тэр дундаас нэгдэх нь галт уулын дэлбэрэлт. Тацуки зүүдэндээ Японы Фужи уулын орооноос гал гарч буй дүр зургийг харжээ. Фужи уул нь 1707 оноос хойш 300 жил гарan гал гараагүй байгаа. Гэвч Японы олон мэрэгчлэтнүүд Фужи уулын дэлбэрэлт хизээч болж магадгүй боллоо гэхэд гайх зүйлгүй хэмээн ярьж байна. 2 дугаарт маш том цунами. Тацуки нь 1981 оны 6 сараас 9 сарын хооронд төстэй зүүдийг хэд хэдэн удаа зүүдэлжээ. Японы Канагава аймгийн хаа нэгтээ маш том хэмжээний цунами болж буй зүүд байжээ. Гэхдээ зөгнөл нь үгээр дууссангүй. Тацуки сүүлийн үед дахин шинэ зөгнөл хэлжээ. Японы зүүн хэсгийн том газар хөдлөлтөөс хойш
уран бүтээлээ оргисон Тацуки Рюгийн бичсэн ном нь олонний анхаарлыг татаж байсан ч чимээг хүн амьдарч байлаа. Гэхдээ 2021 онд миний харсан ирээдүйн ном олонний анхааралд маш их өртөж захим ертөнцид хуурамч Тацуки Рю гарч иржээ. Тиймээс түүнийг зогсоохын тулд Тацуки Рю дахин нийгэмд гарч ирнэ. Түүнээс хойш 2021 оны 10 сар Тацуки Рю номдоо оруулж амжаагүй байсан зүйдэн дэх зөгнөлүүдэд бичээд миний харсан ирээдүй бүтэн хувилбар номоо дахин хэвлүүлжээ. Энэ ном нь олонний анхаарлыг татаж бестселлер болов. Одоо Тацуки Рюгийн бичсэн шинэ зөгнөлийг бүгдээрээ авч үзье. 2021 оны 7 сар Тацуки дахин нэг зөнтөө зүйл зүйдэлжээ. Зүйдэндээ тэр тэнгэрээс дэлхийг харж байсан гин. Гэтэл маш гайхмаар зүйл болжээ. 2025 оны 7 сар Японд далай доорх дэлбэрэлт болно. Тэр байрлал нь Японы болон Филиппиний дунд орчин бөгөөд гинтийн далай доорх галт дэлбэрэлт болно. Түүний нөлөөгөөр аврах том давлгаа үүсч бүх чиглэл рүү хүчтэй урсгал төрнө. Тэгэд номхон далайн эргэн тойрны улс орнуудад цунами төрөн очно. Тэр цунамигийн өндөр нь зүүн Японд болсон цунамигаас 3 дахин өндөртэй байх хэмжээнд аврах том байжээ. Тэр цочрлоор их газар дээш түлхэгдэн гарч Хонгконгоос эхлээд Тайван, Филиппин хүртэл нэгэн бөөн газар үргэлжилж буй мэт мэдрэмж төрсөн гэжээ. Япон улс нь номхон далайгаар хүрээлэгдсэн газар нутгийн 3.1-ээс 4.1 орчмын их газар аврах цунамид өртөж усанд живнэ. Тацукигийн энэ зүйлний дараах тэмдэглэлийг уншаад үзэхэд сүрлийн давлага өндөр газар руу зүгт зэрэг агуулгад бичээстэй байжээ. Зүүн Японы их газар хөдлөлтөд цунамигийн өндөр 10 метрээс дээш байсан гэгддэг. Магадгүй тэр таамаглал ботоор тохиолдвол түүний аюул нь төсөөлхийн аргагүй аюултай аимшигтай юм а. Үүнд хандаж Японд дэлхийн туйлын шилжээс үсэн далай доорх дэлбэрэлт ба цунами янз бүрийн таамаглал дэвшүүлж байна. Гэхдээ Тацуки ийм гайхамшигын дараа юу болохыг миний харсан ирээдүй бүтэн хувилбар номдоо бичсэн байдаг. 2025 оны 7 сард болох гамшигын улмаас дэлхий ихээхэн өөрчлөгдөнө. Шударгаар хэлээд надад бүх зүйл тодорхой сайн харагдахгүй байна. Гэхдээ гэрэл гээтэй ирээдүй ирэх нь гарцаагүй. Дэлхий даяар хүн төрлөختний цог жорхоотой амьдарч буй дүр төрхийг мэдэрч байна гэжээ. Үүний зэрэгцээ Тацуки Рю нь энэ өдрийг хүмүүс урьдчилан мэдээд бэлдвэл арга хэмжээ авах боломжтой хэмээн бичжээ. Гамшигын дараа хэрхэн амьдрах талаар бодож одооноос үйлс хийж бэлтгэх хэрэгтэй гэж анхааруулжээ. За дуслаа, анхаарал тавьсанд баярлалаа. Энэ бичлэгийг хэрэгтэй бас сонсоосоо гэж хүссэн хүнд нь түгээгээрэй. Баярлалаа, баяртай. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж миний YouTube сувагт бүртгүүлнэ үү? Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь шеэр хийж цааш түгээнэ үү? Баярлалаа.